Зарим төр хэрхэнсгчтэй ам нээвэл зочны ярьслах эхэлж байна. Энэ даад бид Монгол улсын хөдөлмөрийн баатар соёлын гавьс төгөлтөн зохиолч сэтгүүлч Гасангойг ураад байна. Студид ирсэн танд баярлалаа. Баярлалаа хөөхтүүд минь. За тэгээд шинэ оны одоо анхны зочноороо таныг урьсандаа бас баяртай байна. Ингээд та сайхан Монгол улсын хөдөлмөрийн баатар гэдэг энэ нэр хүндтэй одоо эрхэм цолыг хүртлээ. Тэгэхээр та нэгэн цагт бас Монголын төр хэрвээ намайг ашигласан бол би дүрлзэж амьдрах байсандаа гэсэн ийм үгийг хэлсэн байсаа. Тэгэхээр одоо та Монголын төрдөө сая үнэлэгдлээ. Ер нь ямар бодол төрж байгаа юм? Маш их баярлаа. Тавийн өмнө хэлий. Би өөрийнхөө төлөө өөрийнхөө айл гэрийн төлөө баярлж байгаа юм. Өөрийнхөө ард түмний төлөө, туваачуулын төлөө баярлж байгаа юм. Туваа хүнд хөдмөрийн баатар цол хүртэж байсан удаа байхгүй. Тэгэхээр би энэ хөдмөрийн баатарт дэвшлээ гэж хөдмөрийн баатар болох тийм юмд дэвшлээ гэж 4-5 удаа дуулдсан. Үзээ. Тэгээд би байдгүй, байхгүй л байдаг, байхгүй л байдаг. Тэгээд одоо анхудаа Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрсөхийн гараас Алтан Саянбут баатарын 5 хөшөө тэмдгийг Сүхбаатарын одонтой цог авсандаа бараг тэнгэрт хөөх шиг болсон. Сэтгэл огшоод тэр үед уйлмаар ч юм шиг, дуулмаар ч юм шиг, хашхармаар ч юм шиг байсан. Тэгэхээр таныг хөдөлмөрийн баатар цол тодорхойлоод 5 удаа дуудсан гэж байна шүү дээ. Тэгэхээр хэдэн оноос таныг ер нь тодорхойлоод тэгээд одоо яг авах гэж ингэсэн тийм баяртай сэтгэлтэй байжгаад болчлоо гэдэг тэр одоо таагүй мэдээг 5 удаа сонсоход ер нь хэцүү байсан уу? Хэцүү ч юу яах вэ? За яах вэ? Тэд тэгжил байг би хийдгээ хийндээ. Үзүүлэндээ хэн гэдгээ зүүлэндээ. Гэтгэл хэцэл би өчн их зөрөөд бодолтой хүн байхгүй. Ерөөсөө хүн надад муу юм хийвэл чи тэр хүнд тусвалж л бай. За. Тэгээд тэр хүн чинь чамд нэг үе сайн болно. Бөөгийн гол философи л да. Харийн өдөөс цагааныг, хөтний өдөөс халууныг, хатуугийн өдөөс зөөлнийг, муугийн өдөөс сайныг сөргүүлэн цацгаж. Тэгэхээр та бас нэгэн цагт одоо Монголын төрд үнэлэгдэх нь байтугай гадуурхагдж хилмигдэж явсан хүн. Тэр дундаа та бас одоо анхныхаа зохиолыг одоо хэвлэгдсэнс хойш бүрчих одоо хавчигдж явсан ийм одоо түүхтэй хүн бэлээ. Тэгэхээр аянгад цагийн тууж гэдэг одоо тэр одоо зохиолоо та өөртөө тохиолдсон явдлаас сэтгвэлж бичсэн болов уу гэж ойлгосон. Тэ энэ дээр та дурдахгүй юу? Аянгад цагийн тууж бол миний олсон ч зохиол биш. Тэр бол ерөөсөө амьдралын бүтээл юм. Тэр гол баатар Баянаг гэд байдаг чинь нэрэл үнэхээр цэргээс оргосон. Оргосон учрын бол сөүлд тайлбарлахад тэр хүнийг чинь баг өрөвдмээр болж байгаа юм да. Цэргээс оргосон. Тэгээд сөүлд 27-ахан насндаа буудуулж алсан. Тэр залуу намайг их авчихсан гэж аа. Нэг намайг нэг бургасан өлгөөндөө хэдж яах тэр чин манай нутаг харуулын уул тэр алтайн их хавцлаар оргож явсан. Цогтж 3 жил тэнд оргож оргодол тэнд явсан байгаа юм. За. Бүүнээ хараанд өртөлгөө. Аа. Тэгээд эхтээ өдөр манайхан нэг уулын мохорт ганцгэр байдгийн байх үстэй. Тэгээд ээж нохоод хоц хотл ингээ харахад Баянаг гэрж явдаг. Яашгүй хөнгөө байх, хөөрхөө ирвүүгээд хурдхан цайгаа чанддаг. Тэгээд өлсөж даарч яваа биз гэж тэр хоолоо хийж эхэлдэг. Тэгээд тэр суухта намайг Баянаг дандаа тэмэрч яваад өвөртөө ингээд тавиулж байсан. Ээж ярьсан. Чи Баянаг анхынхаа хормойг өмдөг мөнч олон норхсон даа гэж. Аа за за. Нэгдүгээр юм. Хоёрдугаар Баянагийн аав нь Чанбек гэж их том бийтэй их сөрлөг өвгөн байсан юм. Ядам сурангаан хуурч өвгөн гэдэг шиг урт цагаан сахалтай өвгөн шиг яг тийм царайтай ихэ янкер өвгөн байсан юм. Тэр өвгөнтэй цог би анд явж байсан. Тэр чинь Баянагийн аав нь тэр өвгөний ганц хүү.
Тэд нэр ингээд ярихад би ингээд л чагнаад хэвчэж байдаг. Тэгэд өглөө босоод өвгнийг улам хайрлаад морийн ойр төлж өгдөг байсан. Эмэл хазарын төхөөлж өгдөг байсан. Тэр баянаг ахыгаа дандаа бодож өгдөг байсан. Тэгээд тэрнийг хар багаасаа хайрлж явсны тулд би зохиол бичээд ингээд баянагийн тухай ч нэг юм бичиж үлдээн шүү гэж өөртөө даалгавар өгсөн. Тэгээд бичсэн. Тэр мань тува тууж гэдэг нэгтэй байсан. Анхын зохиолоо та герман хэл дээр одоо бичээд тэгээ хэвлүүлсэн байгаа. Чухам яагаад одоо эхлэл дээрээ одоо бичээгүй одоо герман дээр бичих болов аа? Магадгүй тухайн цаг үед бас энэ зохиолыг одоо хүлэн зөвшөөрөхгүй нийтлэхгүй байх ийм одоо магадлал байгаа гэж та бодсон байх тийм үү? Тий, тий. Герман хэл бол ер нь миний ногтмал хэл. Тэр үед би герман сургуульд төгсөөд ирэхэд тун удахгүй анзаарсан юм бол намайг одоо мөрдөөд байсан. Өөцөө. Энэ чим капитализмын хажууд очоод ирсэн хүн энийг цаа харж яахгүй болохгүй. Энэ илүү дутуу юм ярьдаг. Тэр ч одоо 1960 68 оны 10 сарын 3-ны өдөр. Өө за за. 10 сарын 3-нд ирээд. Чи одоо яаж төгсөв? Чамд одоо харуулах юм байна уу? Байна байна гэж би өргөвчөнд дотроос нэг дипломаа гаргаж ирээд харуулсан чинь. Ингээч германаар бичсэн юм их хөөрхи ойлгохгүй. Энэ юу гэж байгаа юм бол? Али чи орчуулах гэж. Тэгсэн чинь би орчуулсан чинь хөш хин чин их том ер байх нэ гэдэг нэгэд нэг нарийн бичгийн дарахураага тэгээд. Угын чи ингээд дөрмөр явна гэвэл 7 хоногоос сарч болж магадгүй чи их сургуульд багшаар орно гэж. Шамаг их сургууль явуулсан юм байна бол. Хад ингээд суугаад шууд миний промскийг бичиж өгсөн. Өө за за. Тэгээд ингээд гардуулж өгөө чи Монгол улсын их сургуулийн гадаад хэлний төлмийн герман хэлний багш боллоо шүү гэсэн. Тэгээд гадаад хэлний танхимд очоод л миний амьдрал эхэлсэн юм да. Тэр өдрөө миний ажилд орсон өдөр багшийн дээд сургуулийн асуудалтай шаа. Бид нарт 7 хоногт нэг 2 цаг юм уу 4 цаг ороод өгөөч гэж тэгчээд л амгаа ухааны дээд сургуулиас мөнгө адлахын хүсэлт ирж байгаа. Тэгжээд л хөдөө аж ахуйн дээд сургуулиас. Ерөөсөө тэр үед ерөөсөө дөрвөн дээд сургууль байсан юм чинь. Намайг чинь машинаар зөөдөг байлаа. Нөгөө дараагийн сургууль ингээд яг нарийн хуваар гаргацсан. Би гөрөө буугаад ирэхэд л дараагийн сургуулийн машин ирчихсэн байдаг. Ерөөсөө герман хэлийг Монгол улсын хоёр дахь хэл болгоно. Орос хэлний дараа хоёр дахь хэл болно гэж ийм зорилго тавьсан. Зорилгодоо хүрсэн ч юм даа. 1990 онд ингээд цаг эргэхэд герман хэл Монголд энэ гадаад хэлнүүд дотроос орос хэлний дараа хамгийн их дэлгэрчсэн хэл байлаа шүү дээ. Тэгээд би олон шавьтай миний шавьнер багшлаад ингээд дараа ингээд Монголд бол ерөнхийдөө 20 мянган хүн герман хэлтэй болчихсон байсан. Одоо бол 32 мянган хүн байгаа баг. Таныг одоо бас ингээд яг уу хөрөнгөтний үзэл сурталыг дэлгэрүүлэх гэдэг нь гэж тийм болгоомжлол таныг ерөнхийдөө гадуурхах болсон байна гэж. Болгоомжлох шалтгаан байсан. Би бол ер нь энэ байж байгаа байдлыг хараад ерөөс зөвшөөр чадахгүй байсан. Одоо ингээд социализм байгуулж байгаа ийм сайхан орнд ийм юм байж болохгүй гэд тэгэл шөөмжлэн. Нэг оюутан надаас нэг асуулт нь. Асуулт тавьсан. Багшаа бурхан гэж юм ер нь байна уу гэж. Би бол за бурхан байна уу байхгүй юу гэж бүх эрдэмтэд 2000 жилийн турш маргаж байгаа. Маргажээ. Чи бол өөрөө залуу хүн өөрийн оюун ухаанаар бод бурхан байж болох уу байхгүй байж таарх уу гэж. Шинжлэх ухааны техникийн амжилттай чи харьцуулаад бод гэсэн. Тэгсэн чинь тэр нь буруутчихсан байгаа. Өө за. Тэр асуултыг асуусан хүүхэд бол намын төв хорооны үзэл сурдлын хэлтсийн ажилтнал тийм хүний хүүхэд байж. Тэр очиад аав ээжтэй хэлдэг байлдаа ороод багштай гэж байна гэж. Тэгсэн чинь тэр нь яваад буцаад ирсэн. Тэгээд нөгөө намайг намын хорооноо дуудаж байна гэдэг учсан чинь марксизм ленинизмээс нэгэнт шашин гэж юм байхгүй бурхан гэж юм байхгүй гэдэг болоход бид нэр атеизмын замаар явж байгаа.
бурхан гүйчээд энэ замаар явж байгаа учраас чи бол одоо энэ олон оюутны хүмүүжүүлэх үүрэгтэй хүмүүртлээ бурхан гэж байхгүй гэж товчхон хариулахын оронд тийм хүмүүсийн толгоос тархиг эргүүлсэн тийм хариулт өгч байгаа чинь намын эсрэг үзлээ. Тэгээд ингээд л эхэлсэн. Тэр нь тэгээд 8 жил өргөлжилж намайг байцаасан да. Байцаасан. Аа. Тэгээд та одоо хажуугар нь бас их сургуулийнхаа одоо багшиг хийгээд ирсэн үү? Эсвэл одоо өөр ажилд одоо шилжихээс аргагүй болсон уу? Таны чинь бас сэтгүүлчээр ажиллаж ирсэн гэд тухайн үед бас тийм шүүмжилсэн нийтлэл сургуулиуд бичдэг байсан гэж би сонссон шүү. Тийм ээ. Би их сургуулиас хөөгдсөн. Аа за. 8 жилийн дараа нөгөө дуртай мэрэгжлээс хөөгдөд тэрнийгээр барахгүй мэрэгжлээр ажиллах 20 тогтоосон. Засгийн газрын тогтоол гарсан. Өө бүр үү? Тэрнийг чинь би сөүлд энэ цаг эргэсний дараа 92-1 оны үед их сургуулийн ректор дээр би орлоо нэг өдөр. За. Дорж гэж ректор байсан тэр үед тэгээ миний үе чацууд нь л да. Тэр бид хоёр нэг байранд байсан. Тэнд хэлж байгаа нь дорж найзаа би одоо их сургуульд эргэж ирмээр байна. Залуу үеийн хүмүүжүүлэхэд би хувийн номераа оруулмаар байна. Гэт ингэсэн чинь дорж хэлж байгаа. За найз минь нэгэнт засгийн газрын тогтоол гараад чамд залуучуудаа ажиллахыг хоригдсан тогтоол байж хахад тэр засгийн газар тэр тогтоолыг өрчлөөгөө цагт би бол чамайг бий дааж өөрөө толгой мэдэж авчих боломж өгөө байм битгий гомдоороо гэсэн. Оо тэгсэн юм уу? Тийм тогтоол гарсан юм уу? Ганцхан миний өөдөөс ингэ тогтоол гаргасан юм бол тэр чинь маш намайг өндөр үнэлсэн хэрэг байм. Би тэр тогтоолыг хязгаарч хүчнэгөө болгохгүй. Тэр надтай цог ингэ тэр тогтоол нүргэлжлэг хожимын хожим түүх надад үннийг зааж өгнө гэж ингэж хэлсэн. 90 он гэдэг ч одоо бас хоёр нийгмийн шилжилтийн яг тийм эгзэгтэй үе байсан байх шүү дээ. Тэгээд засгийн газрын тэр тогтолч одоо тэгээд хүчнээтэй хэвээрээ байна гэсэн үг үүсэж байна. Хэдэн жилийн дараа л тэр тогтоол хүчнээтэй л байгаа. Одоо 33 жилийн дараа тэр тогтоолыг одоо архивт орж болдгсон бол тэр тогтоол нь байж л байгаа байх. Та тэр тогтоолыг ер нь олж үзээгүй юу? Үзээгүй. Танд үзүүлэхгүй байна уу? Би үзээч гэж бодоагүй. За. Тэр нөгөө цаг болоход нөгөө хүмүүсийн нөгөө дотоод яамныхны хүмүүсийг тагнаж байсан тэр бүртгэл протоколууд байна шүү дээ. Тогтоолууд. Тэр материалтай танилцах уу гэсэн би өгөө гэсэн. За. Би таныг үзээд би яах юм? Тэр цагийн юм цагт болоо биш. Тэгээд би нэг сонинда ярилцлаганда яг хэлсэн юм да. За намайг матж байсан, тагнуулдж байсан, миний хойноос мөрдөж явж байсан. Намайг тэгүтгэж байсан. Тэр хүмүүсийг би өнөөдөр уучлж байна. Тэр бол цагийн юм цагаараа болоод өнгөрч бүгдээрээ нэг би бол өс сонзон хөөх тэм үзлээс хол өссөн. Би бол чамд муу хийсэн хүнийг өдөө сайныг хийж ба гэдэг тэр үзлээр өссөн учраас бүгдээрээ би хүн хинч намайг надтад өртөн гэж өөрийгөө битгий үзтвээ гэж тэгээ зарлсан юм. Би ихээр л тэгж боддог. 90 оноос өмнө бол таныг бас ингээд дотоод яамныхан тагнаж мөрддөг байн одоо ингээд байга газар чинь дагаад явж идэг байсан юм ба шээ. Танд бас тэр нь мэдрэгддэг байсан уу? Надад мэдрэгддэг учраас би нөгөө зохиолоо герман хэлээр бичихгүй юу? Аа зөв зөв. Герман хэл бол миний нут шифр. Ингээд би өөрөө жижигхэн Адлер гэдэг бичгийн машин. Тийм бүргэд нэртэй жижигхэн төмөр бичгийн машинтай так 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 гэдэг ингээд л бичиж суудаг. Тэгсэн чинь чи одоо юугаар бичээд байна гэж ингээд сонирхсан усаа тэлэхэд оо маргаашийнхаа хичээлийн конспектийг хийж байна айл гэдэг. Өгөө за үнэн хэрэгтэй бол зохиол бичиж. Үнэн хэрэгтэй бол зохиолаар бичээд сууж. Тэр мөрдөгдөж байсан, тагнагдж байсан он жилүүд бол миний хамгийн үр бүтээлтэй жилүүд байсан байлаа. Тэр үед би бол хамгийн олон зохиол бичсэн. Ааха, тэгээд дандаа гэр маял дээр. Тий. Монгол хэл дээр бичих боломжгүй. Монгол хэл дээр бичээд гаргачгүй бичгийн аргач байхгүй. Монгол хэл дээр бичвэл тэгээд л улс үндэснээ муучлалаа, төрийн нууцыг задруулдаа гэсэн юм хэл амд орно гэж бодоод би бичээд
Тэгэд хамгийн гол нь би тэрнийг ерөөс нэг өдөр таслаагүй. Тэгэхээр та одоо зохиолоо ингээд герман хэл дээр бичээд герман руу явуулаад тэнд одоо германд хэвлэгдчихсэн мэн. Тийм. Би герман руу явуулахдаа би бичгийн цаасан дээр 4% бичдэг байсан. 4% биччихэд машинаар тэгэд 4 өөр хүнд захиа маягаар явуулдаг. Хувийн захиа маягаар. Албан бичиг гаргаж болохгүй гэж галвлетийн хууль байсан. Тэгэхээр би тэрнийг мэдээд хувийн захиа маягаар ингээд явуулаад үргэлжлүүлдэй явдаг. Би маш их захаа явуулдаг байсан Германд. Тэгээд тэнд Германд таны одоо тэр зохиолыг хүлээж аваад хэвлэх үйлдвэрт төвлөрүүлэх тэр одоо бүх ажлыг бас хийдэг тийм найдвартай таны бас нэг дотны хүн байсан болж таа. Миний багш байсан. Аа за. Гарчсан Герман улсын төрийн 5 удаагийн шагналтаа. Германы нэгдсэн социалист намын төв хорооны гишүүн Эрвин Штритматер гэдэг үгэн байсан. Миний багш. Авгайн чимний багш Эви Аштрит Матар гэж яруу найрч байсан. Тэр хоёрт нэг хувь нь очдог. Тэгээд бас бусад хувь нь ингээд очоод тэд нар тэгээд миний захиалыг хүлээж аваад хэвлийн газар аваачсан байна. Бүр 67 онд миний анхны өгүүлгийн төврийг хэвлүүлнэ гэж тэд нар тэр хэвлийн газартаа тогссон байлаа. Тэгсэн чинь тэр нь бүтэхгүй Тэрнийг чинд нөгөө нууц мэдээлэгч нэг нь тийш мэдгэтэд арчсан герман чинд баг нууц мэдээлэгчтэй байсан шүү дээ. Штази гэж. Штатсихерхайт. Төрийн аюулгүй байдал гэсэн. Аа за. Тэрний нэг нь том офицер нь мэдээлэл өгөөд монгол хэлтэй мэдээлэл өгөөд наа чи үйл бүтэх хүн гаргаж болохгүй гээд тэгэд 9 жил саатуулсан. 9 жилийн дараа хэвлэгтэд гараад ирсэн. Тэг чин 100,000 хуваар хэвлсэн. Дурхны алгуулсан гэж байна. Оо за за. Тэгээд тэнд хэвлэгдсэний дараа 6 жилийн дараа 86 онд. 87 онд байна уу 86 онд шиг санагч байна. Хөх хавцтай нэг зургт аянга цагийн тууж гэж нам 3 төгрөгөөр хөдөлдөнд гарсан. Аа за. 100,000 хувь хөвлөгтэй. Тэгээд тэрнээс хойш ерөөсөөр дагч хөвлөгтэйгөө. Сая аянга цагийн тууж олны хүсэл дээр дахин хөвлөгтэй хөдөлдөнд нэгдүгээр байранд явж байна л да. Ааха. А тэгэхээр дахин хөвлөгдсөн байна шүү дээ. Дахин хөвлөгдсөн. Тэгэхээр 87 онд бол одоо таны зохиолыг монгол хэл дээр хэвсэн гэж байна. Тухайн үед тэгэхээр бас гарчлын салхи одоо энэ Европын орнуудад төгөжсөний л одоо нэг илэрхийлэл байна. Горбачев гараад ирлээ шүү дээ охин минь. Аа. Горбачев гараад ирсэн учраас хэрэг байдал ингээд зөөлрөөд эхэлж байгаа. Тий. Тэр буянтай хүнийг бол би өргөлж мөнхөд тосч явдаг. Ааха. Горбачевгийн одоо тэр одоо өөрчлөлт байгуулалтын тэр одоо уур амьсгал бол Монгол улсад нөлөөлөл таны одоо анхны зохиолыг монгол хэл дээр хэвлэгдэх тэр зөвшөөрөл бол олгогдсон гэж. Тий. Перестройка гэдэг юм гараад ирлээ шүү. Тий. Тэрнийг чи хамгийн их мэдэрсэн хүн бол Лодонгийн төдөв гэж манай гайхамшигтай сэтгэгч зохиолч агуу их сэтгүүлч Лодонгийн төдөв. Миний юмыг уншдаг байндаа социализмын үед бол нэг сайхан юм байсан. Хууль байсан. Нэг ч хүн ажилгүй байж болохгүй. Хөдөлмөрийн насны нэг ч хүн ажилгүй байж болохгүй. Нөгөө манай миний сурсан мэрэгчлэр хийх дуртай жилийн блож авсан тэр дэглэм чинь эргээд надад ажил олж өгөх маш хурдан ажил олж өгөх тийм хүнд даалгавраа тулж байгаа. Бас уу. Тэгээд тэр дарга нар чинь нөгөө халсхой гэж байсан дарга нар утсаа халтал нааша цааша уулзсан. Тэнд ажил олж өгөхгүй чинь. Энд нэг юм залуу байна. Ажил даваач гэж ингээд баахан газруудаар утсдаж л дээ. За. Тэгээд утсдаж байтал Монголын үйлдвэрч нэвлийн төв зөвлөлд зардхан гэдэг нарийн бичгийн дарга байсан. За. Тэр сонсчоод гүү тэрнийг чинь би явъя. Би тэрнийг чинь тань шүү дээ. Тэр чинь мундаг ажилсаг хүүхэд байсан. Одоо тэр их хэвэрэл байгаа байх гэж бодъё гээд ингээд аваад хөдөлмөр сонинд би олон улсын тоймчаар ажилласан. Тэгээд хөдөлмөр сонинд өнөхөр зүтгч хүчээ гаргаж төгсөн. 1977 онд Монголд байгалийн аюул төзөлт болсон юм. Маш их хөдөрсөн. Завхан аймгийн нэг суманд
66 градусын хөөтөн болсон. Өөр. Тэр чи 1977 оны 1 сарын эхний 15 хоногт л болсон явдал. Тэнийг би сөүлд ардчсан Германы Neues Deutschland гэж одоо ардчсан Германы үнэн сонинд төр намын сонинд нь уншсан. Нэгдүгээр нүрэнд Австральд 40 градус халж байна. Монголд 60 градус хөөтөрч байна гэж ихе том юм хар гарчгата гарсан. Тэрнийг хараад би тэгж бодж байсан юм. Яг тэр үеэр би хөдөлмөр сонд ороод надаа анхны томилт ирж байгаа юм. За чи цод болж байна. Хөдөө яв. Сарвжалга хүчээд ирхэ. Төв аймгийн өндөр ширээд сум руу явсан. Тэр үед яг надтай зөв лодонгийн төдөв өөрөө явсан байгаа юм. Тэгээд цагаан далай тулулдаан гэж хөдлөмөр сонь үнэн сонь тэр их том гарчгата сурвалжлага нийт сурвалжлага бичсэн төдөв багш. Тэгэд би ирээд гэртээ орж ирээд 3 хоногийн томилттой ирээд 2 хоногийн дотор үдсэн барьсан юмаа бичээд анхны сурвалжлагуудаа явсан. Тэр чигээрээ би сэтгүүлчээрээ яваад ерэн нэлен сайн нэртэй сэтгүүлч байсан да. Тэгэлгүй яах вэ? Тэгэхээр герман хэлийг би бас баяжуулнаа, шинэ үг хэллэгээр баяжуулнаа гэж тавас тэгж амлаж исэн гэсэн. Тэгэхээр одоо хаа байсан монгол хүн герман хэлийг яаж одоо шинэ үг хэллэгээр баяжуулах уу гэдэг дээр бас германчууд хүртэл бас эргэлдсэн байх л та тий. Энэлдээ алга ташаад ингээд яасан багш нар профессор очин. Тэгэр дөсөөлд би бодоод ямар ч том юм амлсан бэ? Нэг захаач энэ гурван үг шинээр нээн гэж юу байх вэ? Герман хэл бол баян хэл гэж бодоод байсан. Тэгээд тэрнээс 33 жилийн дараа тэр амлд өгсний дараа би өөр нэг Германы том хотод суучсан. Хотын даргын гараас нэг шагнал авлаа. Хаймета фон Додерийн нэрэмжит шагнал гэж. Тэр шагнал ямар өчртэй шагнал вэ? Герман хэлийг баяжуулсны төлөө өгдөг шагнал. Хүлийн зөвшөөрсөн байх тийм. Тэгээд ингээд харахад герман хэлийг баяжуулсанд байгаа юм да. Шин шин өгнүүд оруулж ирсэн байгаа. За ямар жишээлбэл одоо жишээлбэл алгадах гэдгийг офай гэнэ гэдэг юм. За чихээрөө дэлсэх гэж. Ааха. Би тэгэхэд хонгороо дэлсэх гэж. За. Нэг үг гаргаж яриад. Профай гэж. За. Тэр хонгороо бичих дэлсэх гэдэг нэг ч хүн хэлээгүй л байсан. Ааха. Тэгээд бас дингсэн гэдэг үг гаргаж ирсэн. За. Дингс гэж. Манайх ч нэг юм мартчихад нөгөө юулдаа гэд нэг ингээд яадаг нэг ирээд байдаг ш та. Нөгөө юулдаа нөгөө хэнэлдэг гэд ингээд байдаг. Ааха тий. Би тэгээд дингс. Тим юм чинь дингс гэж аа. Ааха. Тим тодорхой биш. Тимрээ дингсгийг үйл үгэнд оруулаад хэнчлэх нөгөө юучлах гэсэн юм аягаар болгоод үйл үгийн янз бүрийн хэлбэрт оруулаад хэлж явах шээ тий. Ааха. Тэгэхээр хэл бол одоо сэтгэлгээнээс шууд хамааралтай байдаг. Тэгэхээр та бол Монголд төрж өссөн. Тэг Монгол одоо их хилтэй хүн. Хажуугаар нь бас туваа хилтэй. Тэгэд яаж одоо герман хэлийг тэгж одоо баяжуулах хэмжээнд тэгж германаар сэтгэдэг болов гэдэг бас сонирм байл та. Зөвхөн оюутны тэр одоо хэдхэн жилд бол бас тийм хэмжээнд сурна гэдэг бол бас л их авьяас шаардна тийм үү? Тийм л дээ. Тэгтээ бидний энэ мэдлэлчдийн хэл гэдэг чинь хайр хаан далай байхгүй гадаад далай. Гадаад энэ бусад одоо англ, герман энэ хэлнүүдийг чинь ингээд чи бодоод үзвэл тэр бол ер нь тэнгис гэж бодоход. Нүүдэлчдийн Азийн нүүдэлчдийн хэл гэдэг чинь Оциан, Орсаар Океан. Гадаад тех талаа юм. Бид нэр маш их ариун үгтэй. Ялангуяа үйл үгийн хойд ерөөсө барагдшгүй ихтэй. Чи бодоод үзэлд бурцхор, барцхор, бэлжгэр, бэлжгэр гэдэл ингээд үүсэх үг. Энэ өөр хэлнүүдэд байдгүй юм энэ. Ялгасан юм. Тэгээд арай болгом нэг утга илэрхийлээ. Нүүдэлчд бол ерөөсө маш их нарийн сэтгэдэг. Юмыг дүрсэлтэй хэлдэг. Эскимос гэд яриад байж та. Тэдний бол цасыг 26 удаа өөр нэртэй гэдэг цас гэж хэлэхэд сая орсон цас
дөнгөж хатуурч байгаа цас хур цас хур цас гэдэг ингээл яхад олон байх нь да. Тэгэхээр Монгол туваа хэл чинь хоёулаа ер нь алтан хэлний бүлэгт багтдаг шүү дээ. Тэгэхээр ер нь энэ үгнүүдээс та бас герман хэл рүү бас орволсон, нэвтрүүлсэн тийм зүйл байна уу? Байна байна. За. Санаа зурглал бол ерөөсөө тэр чигээрээ би тэдний хэл нь бол тийм манайх шиг юм зурглал бол байхгүй. Аа. Ерөөсөө л их тийм хуулийн хэлгээр ер нь нэг үгээр хэлбэл одоо хонторын хэлэг. За, ер нь чинь хэлгийг чи монголоор яриад байна уу? Монцамагаар яриад байна уу гэж. Хөнийг загнадаг байсан гэдэг. Аа. Би чинь хэллэг. Манайх чинь бол ер нь нэг монгол хэл нүүдэлчдийн хэл гэдэг чинь юм их чинь зурглаад хайчдаг байхгүй юу? Тийм ерөөсөө өнгөтөр ингээд бүр өнгөт чүмээ тэр үгийн өнөр танар нь сонсох тутал хүнд ойлгуулж хэлдэг. Тэрнийг л би зурглаад сэтгэлдээ ингээд бодож яваад ингээд хэлэхэд үг олддог л байна да. Хамгийн гол юм хүний сэтгэл сэтгэл. Нэг юм хүн сэтгэлдээ нэг урхуулчихад тэнд нэр олно. Нэр олоод нэр олчихсан байхад тэний дүрс хувирлыг хүн яаж игээд гаргачихна. Тэрний гаргачихсан учраас л намайг одоо герман хэлийг сайжруулла гэж дүгнэдэг дүгнсэн байна л да гэж би өөрөө сүлд батсан. Тэгэхээр одоо тэнд хэвлэгдсэн таны зохиолуудын одоо юу гэдгийг үнэлэмж танд ер нь бас ирдэг байсан уу? Аа ирэлгөө яах вэ? Ирэлгөө яах вэ? Миний анхны тоож гарахад исэн янз бүр үнэлгээ ирсэн л да. Тэр бол яг миний нөгөө юунд л ороод байж л да. Хевлийн зардал. Хевлийн газар ороод байсан. Тэгээд хевлийн газараас тэрнтэй хуулиа сайн мэддэг учраас нөгөө хувьд шилжиж л байсан баг. Би тэр анхны ном гарахад тэр их мөнгөийг би яах вэ гэд тэгээд тэнд нь хатгал хэмжээ нээл гэж хэсэ. Аа за. Германд үү? Тий, Германд. Сүүлд тэр хатгал хэмжээ надад их гай болсон бас. Оо за хэр хэмжээний мөнгө байсан юм? Аа тэр бол ер нь нэг Монгол мөнгөөр бол Монгол за Монгол германаар бодвол нэг 20 мянган марк байсан баг. За Монгол мөнгөөр одоо бодвол нэг 60 сая төгрөг юм уу да? Тэр үедээ. Тий. Одоогийн югаар бодох. Аа. За тэгэд тэн германд хатгаламжтай юм байжээ гэдэг яриа газар аваад. За тэгэд ерөнхий нэг алсан гэж их баян хүн байна гэх. Ингээд үйлдвэрчний үйлдвэ хөдмөр сонд нэлийн нэртэй сурвалжлагч болчоод ингээд байж байтал гэнт нэг өдөр үйлдвэрчний Монголын үйлдвэрчний үйлийн өдөр тох зөвлөл гэж одоо яриад байна үү гэнт хурал зарлаад. За. Тэгэл ороод ирсэн чи миний асуудлыг авч хэлцээд. Чи одоо мөнгөний шуналтаа болж байгаа. За. Миний 2 жилийн мөнгөнд дүгнэлт шинжилт хийсэн байна. 2 жилийн турш миний та 2 жилд авсан мөнгөийг яахад тэгэд хувааж өгөхөд сар болгоно 1388 төгрөг би хөртжээ. За хөдлөмөр сумны сэтгүүлчээр ажиллаж ирсэн. Тий, тэр хугацаанд тэгэд чинь цэдэн бол дарах бол 2500 төгрөгний цалинтайг сарын. За улс төрийн төвчөөний гишүүд бол 2300 төгрөгийн цалинтай. За төрийн сайд бол 1300 төгрөгийн цалинтай. За тэгэхээр төрийн орлогч сайд бол 1100 төгрөгийн цалинтай. Хэлтсийн эрхлэгч 950 төгрөгийн цалинтай. Иймэрхүү байдаг. Тэгэхэд би төрийн сайдас дэш мөнгө авчихчихлаа да. 80 төгрөгөөр илүү авцсан ба шүү дээ. 88 төгрөг ч юм уу. Тэг илүү авчихсан учраас энийг яаж байна яг гэдэг. За. Тэгээд тэр юугаар ч нөгөө германд хөртлөн чинь бүр хадгаламжтай гэж гарч ирж байгаа. Тэгсэн чинь би ёстой тэр шаг тэр зэмлийг хүлээж аваагүй. Шудраг шимжлийг би хүлээж авна. Шудраг усыг би хүлээж авахгүй гэж хэлсэн. Та бол одоо хийсэн бүтээсэн тэр өөрийнхөө бичсэн нийтлэлийнхэн л одоо хөдөлмөрийн үр шимийг авч хүртэж байгаа болохоос биш. Одоо өөр илүү орлого олоогүй юм биш. Ленин багшийн хэлсэн алдартай үг байна. Би Ленин багшийн хэлснээр авчихсан. Хэн хөдөлмөрлөн тэр идэн. Хэн эс хөдөлмөрлөн тэр идэхгүй. Би бол социализмын үед энэ өөрийнхөө чадлынхаа хөдөлмөрснийхээ хэрээр авч байгаа юм а. Энэ бол
буруу шөөмжил байна гэсэн. Тэгсэн чинь намайг буруутгсан л да. Чи бол шөөмжлийг хүлээж авах гэхтэй. Шөөмжлийг чи жадлан эсэрг үзэж байна нөхөр гэдэг. Та тэгтээ их айхтар бас тийм нөгөө яг тэр социализмын тэр үзэл сурталтанд тааруулсан хариулт өгсөн учраас бас л хэцүү л байсан байна л да. Тэгээ Ленин багшийн нэрийг чирж юм би нэг хариуллаа шүү дээ. Тэгээд би хаяа Герман руу очиход тэр мөнгөндөө их айхтар гар хүрч яадгүй би ерөнхийдөө онгоцон дотор суугаад л нэг тэмдэглэл бичдэг. Замын тэмдэглэл маягийн юм бичээд нэг сонинд нэр гараад нэгэнд тодорхой байсан трибюн гэж үйлдвэрч нэвлийн сонин байсан. Хөдлөмөр сонины амд. Тэгээд трибюн сонинд явуулчихад ямар ч гэсэн нэг 2000 марк өгчдөг. Өөрийн үнэлэмжэнд их өөршөөд оюуны нэмэлт нь маш өндөр. Тэгээд сонин дээр бичсэн нийтлэл 2000 дойч маркаар үнэлэгдээд таны тэр хадгаламж руу шууд ордог гэсэн байна шүү дээ. Гүйг надад өөрөө шууд тэрнээгээрээ би одоо гэр орондоо авах юм авчгаад ингээд хүрээд ирдэг. Тэр хадгаламж руу орох юм байхгүй. Сөүлд миний 3 хүүхэд тэр манд сургуульд төгслөө. Эхлээд охин явсан. Тэгээд дараа нь 2 хүү явсан. Одоо нөгөө байгаль хамгаалахад нэрээ гаргаад байгаа миний мод үржүүлгээ хийж байгаа галтай хүү гэж манай отхон хүү бол Германд 10 жил байсан. Хамгийн сүүлийн тэр мөнгийн сүүлийг мушгсан хүн тэр л байх. Тэгэл ингээд хүүхдүүд минь очиход бэлэн нэг цогц хэмжээний мөнгө байж байсан. Тэгээд тэр үеэр бас гараад ирсэн. Чангай галсан бол байшин барьвсэн гэж. За өөрийн хөрөнгөөр. За өөрийн хөрөнгөөр биш юм л да. Би бол нөгөө орон сууцгаа их сургуулийн багш нарын зовлонгоо эхэнд нь ярьлаа шүү дээ. Тийм яах ч аргагүй. 30 40 жил ажилласан багш нар орон сууц байхгүй л ингээд явж байна гэж. Тэгээ бид нэр өөрийн үеийн залуу багш нарыг цуглуулж би 90-аас явна ардчсан Германд нэг хоршоолын орон сууц гэж байдгийн. Энэ нийтийн орон сууц маяг. Тийм, хоршоолын орон сууц. Аа за. Бид нэр мөнгөө нийлүүлж нэг байшин бариулж авъя. За. Гэт. Тэгэд одоо Герман элчингийн өдөөс салсан тэр 5 давхар сар Тойфен байшинг бий бариулсан юм. Оо, тийм үү. Тэгсэн чинь 20 айл нийлүүлээд мөнгөө хурааж тэгээд би бас Немаа гэж төрийн сайд байсан нийгэм ахын үйлчилгээний сайд тэн дээр очиж гуйж агаад дэмжиэ гэд. Би цалин бол даргад хэлий гэд. За. Тэгээд намын тогороноос тогтоол гаргаад хоршоолын сууцыг хөгжүүлсэг вэ гэд ийм тогтоол гаргаад. Тэгээд 50% улс дааж 50% тэр оршин суугчд өрөө даан гэж. Нэг айлд бол ерөнхийдөө нэг 20-30 мянган төгрөгний ачаа бууж байгаа юм да. Би бол энэ амьдралд нэг л зовлон гүзээгөө. Тэр ямар зовлонгүй мөнгөний гачаалд хэзээч орж байгаагүй. Өө за. Би бол архи уухгүй. Тамхи татахгүй. Илүү хэрэглээ байхгүй. Чихэр жимс эдээд байхгүй. Надад талхан нь олдоод мах нь олдоод байвал гүйцээ. Тэгээд хаяа нэг сүйтэй цаа уучхан завсар хооронд нь бол хар цай уух юм чинь бодохгүй. Ингээд явсаар байгаад би сурагч байхдаа ч оюутан байхдаа ч сөүлд багш байхдаа ч сурвалжлагч байхдаа ч одоо бол ер нь сэтгврийн хөгшин байхдаа ч хизээч мөнгөний гачаалд орж үзээгүй. Би 60 жил 70 жил мөнгөтэй явж байна. Аа тэгэхээр таны энэ одоо мөнгөтэй байгаагийн одоо буян бол таны өөрөө оюуны энэ чадвах оюуны хөдөлмөрийн үр шимэл гэж харагдаж байна. Би бол хөдөлмөр ерөөсөн хөдөлж ил бай гэж манай аав захидаг байсан. Хөдөлж ил бай хөдөлж ил байвал ам тосдно гэж. Аа тэгэхээр таны баг хүү одоо бас Германд одоо олон жил ажиллаж амьдарч байгаад одоо Монголд ирээд энэ одоо 1 сая гаруй модыг өөрийнхөө хөрөнгөөр тарж ургуулхад бас та бас хамтран зүтгэсэн юм байна шүү дээ. Тэгэхээр яагаад чухам одоо өөрсдийн хөрөнгөөр ингэж их хэмжээний мод тарих одоо баг энэ ой байгуулах хэмжээний мод тарьсан юм бэ? Баг хүү тэрнийг одоо өдөрдөг нь нэ Шингийн галсан сангийн одоо гүйцэтгэх захирал. Тэрнийг одоо өдөрдөж байна. Тэрнээс урд би
Германы Баймер хотод нэг олон улсын хурлд оролцлоо. Тэгэл одоо дэлхий одоо ядарч байна, газар их маань ядарч байна гэсэн ийм юм яригдлээ л да. Тэр үед одоо мод бол хятагдж байна. Эргэж урахгүй байна. Өөр амьсгал өөрчлөгдөж байна. Өөр амьсгал өөрчлөгдөж эхэллээ гэсэн ийм санаа гараад ирэхэд би бол би Монгол орондоо нэг сая модыг өөрийн хүч хөдөлмөрээр тарьж өгнө гэсэн чинь нэг нэгэн алхад ашигт болоод тэгээд л явчлаа. Хэдэн он билээ тэр чинь? Тэр чинь одоо за 2008-9 оны үе байх. Оо за. Тий, тэгээд тэгэхээр нь би зоригж аваад ирээд газар ухах маш хэцүү юм байна. Манай байгаа газар их хатуу. Чөлөөлөө. Тэгсэн чинь нэг мэргэн санаа орлоо. Үгүй энэ цэргээр ажил хөлбөл яасан юм. За. Тэгээд батан хамгаалах яамар очиж, сайдтай нуулзаж, генералууд нэг юунуудтай хурандаа нартаа үүсэж, ингэж ярсаар явж, тэдний гуйсаар байж, ятгсаар байж. Цэрэг хөсөлж явахаар бол. За. Нэг цэрэг нэг өдөрт 100,000 цаасаар авъя гэж. Оо за. Тэр 20 жилийн өмнө 100,000 цаас гэдэг их мөнгө шүү дээ. Баахан цэрэг авчираад хэд хоног ажиллаулаад баахан модныхаа нөхөйг ухуулчлаа. Тэгээд тэр моджуулах бүх ажил хийгээд одоо тэр багхүүд тэр удирдлагын шилжүүлээд өгчихсөн. Одоо тэр нэг удирдах байгаа юм бол үнэн. Тэгээд миний багхүү бол мод тарихын жаргалыг үзэж мод тарихын буйныг эдэлж явна. Тэгэхээр хүн ер нь одоо ингээд одоо амьдралынхаа туршид нэг гурван буин заавал хийсэн байх ёстой гэдэг тийм үү? Тэрний одоо гурвуулангийн таа бол одоо бүр давж биелүүлсэн л байна гэж харагдав. Тэгээ давж биелүүлсэн. Тэгэхэд ерөнхийдөө бас одоо ингээд тэрбум мод хөдөлгөөнийг одоо урайлаад ингээд санаачлаад явж байгаа. Тэгэхээр энэ нац хөдөлгөөнтэй бол таны бас энэ одоо сан бол бас хамтарч л одоо дэмжиж явсан байх шүү дээ. Гэхдээ биднийг л одоо дэмжиж ерөнхийдөө маань ингээд том ёо бүр том зорилго төвшүүлж эхлэв. Тэгэхээр чинь би одоо тэр ерөнхийлөгчд хайртай байхгүй өөр хэнд хайртай байх вэ? Тэнд баярлахгүй бол өөр хэнд баярлах вэ? Би хөрөн сөхөн ерөнхийлөгчийн тоод нэг ийм үг хэлмээр байна. Энэ бол Монгол ардын намын хүн. Би бол өөр ардчилсан сэтгэлгээний эсрэг талын хүн. Хэн ямар ерөнхийлөгч ямар засаг байх нь хамаагүй ер нь хүн бол хөдөлхий гэсэн хөдмөрөө хийжил байх хэрэгтэй юм байна. Хөдөлжил байх хэрэгтэй юм байна. Хөдөлмөр гэдэг бол ер нь бидний шашин байх ёстой гэсэн ийм ойлголттой хар багаас хүн болсон. Одоо тэр ойлголт маань улам бэхжиж байна да охин минь. Би бол бүх олсон бүхнээ олонтойгоо хуваана гэсэн ийм үзэлтэй хүн. Энэ бол миний өвг эцгийн сургаал. Миний өвг эцэг бол хөлгүй баян хүн байсан, тамтаггүй баян. Төмөн малтай. Тэр манжийн амбнаас нэрийг одоо мэдэх, яг жинхэнэ нэрийг мэдэх хүн байхгүй. Төмөн гэдэг нэртэй. Манжийн амбнаас тэр хүний мал 100,000-аар давсан гэхэд тийм цол өгсөн. Төмөн гэдэг цол өгөөд одоо тэр хүний хуучин нэрийг орхисогоо энэ нэрээр нэрлэж байгаа гэсэн. Тэгээд тэрний хүн миний одоо өвг эцэг байхгүй юу? Халбаан гэж. За тэр хүн өөрөө 5 хүүхэдтэй. Өргөмөл 22 хүүхэдтэй. Оо за. Таны аав тэгэхээр одоо хэдэн хүүхэд нь болж таарч байна? Миний аав бол тэр хүний анхны том хүүхэд нь. Аа за. Миний аав бол тэр үе залгамжилсан тэр хүний онгийн ахлагч нь. Би тэгэхэд миний аавын отгон хүүн. Аав бол тэр үе залгамжлагч юм аа, отгон хүүдээ өгсөн. Та тэгэхээр айлын отгон хүү байсан учраас бас өөрийнхөө эрх дураар байсан. Дээрээс нь аавтай таныг бол нэлээд хүссэн бүхнээр тань бас ингэж хангаж дэмждэг байсан баг та. Аав бол дэмжин тэгтээ аавын хэлдэг үг бол би хүүгээ эрхлүүлнэ. Тэгтээ хөдлөмөрөө чөлөөлж эрхлүүлэхгүй. Аа зөв. Хий гэдэг байсан. Чи чадна. Аав бол ерөөсөө их тамирчин. Намайг бодвол өндөр сайхан нуруудаа өнгөт сайхан царайтай л тийм юм байсан л да. Баяулгийн аймгийн Цингэлсэн болвол ихэвчлэн одоо бас Туваа, Уранхай маягийн одоо тийм одоо ястнууд их байдаг ийм нутаг гэж ойлгоод байгаа тийм үү. Тэгэхээр та бас энэ Туваа гэдэг энэ одоо гарлаасаа болоод бас
тодорхой хэмжээнд бас одоо хавчигдах шиг тийм үү гадуурхагдах юм хандлага байсан уу юу юм тухайн үед бас цаг хэцүү байсан болохоор янз бүрийн л юм байхаар барах уу юм би чамд ганцхан жишээ хэлж өгье 1977 оны 5 сард манай төр засгийн удирдах Цэдэн Бал маань ардчилсан Герман улсад нам төрийн айлчлал хийсэн юм за би өрөөнд нь бүтэн сар сууж тэрний бүх хэл хөг мөгөөд бүгдийг бэлдэж эхлээд монгол хэлээр бэлдээд дараа нь тэрнийг чинь орчуулагч нар орос хэлээр орчуулад албан ёсны бичиг баримт орос хэлээр орчуулагдчих байж даргад хүрдэг дарга орсоор уншаад тэгээд баруун дээд буланд нь ингээ хөндлөн зураас татаад чэ цэд гэд ЦЕД гэд ингээд татчихдаг. Тэр гарын өсөг зурагдсан цагтаа улс төрийн албан ёсны бичиг боллоо гэж үздэг байсан юм. Төрийн айлчлалын бичиг баримт засгийн газрын ордонд герман хэлний нэгч бичгийн машин байсангүй гэж бодчих. Тэгээд би өөрийн хэрээс бичгийн машин тусгай зөвшөөрлөөр оруулж ирж дараа нь тусгай зөвшөөрлөөр гаргаж явсан. Тэрнийгээрээ цохоод ингээд бүгдийн конвертэнд доктонд хийгээд За одоо дараа миний ажил дууслаа. Би одоо явж болох уу гэсэн чинь. Гэхдээ чи хоноос ингэж хэлсэрсэн бай. Ингээд ерөнхийдөө нэг тийм хоолойтой хүн байсан юм. Би танаас маар очисон ш та гэсэн. Тийм ээ тийм ээ. Таныг баруун аймгаар явж байхад манай сумаар очисон тухай ард түмний дотор домог шиг юм яригддаг юм гэж. Хөвжөлтэй чи яригддаг гэсэн. Гэхдээ чи тэгээ тэр нөгөө яриач. Ямар хөвжөлтэй юм байна гэж. Тэгээд нөгөө Манай саманд нэг калкавай гэж казах хөв хүм байла. Ихээ сахалтай, сахал нургуучсан тийм хөлөр дандаа байнгад хөлөрч явдаг тийм өвгөн байсан юм. Тэгээд тэр өвгөн тантай гар барьсныг та санаж яах вэ гэсэн чи. За мэдхгүй олон хүн гар барьж байсан надтайгээ тэгж. Тэгэхэд сумын эмч спирттэй хөвөн барьсан нэг шил барьж ирээд гараа ариут гсэн хүмүүс даргата гар ярина. За. За бусад хүмүүс бол энд энэний цаана ингээд зогсоод тэр зураг бариад өрөө хашхараад ингээд дарга алга ташаа зогсож явах юм. За. Тэгсэн чинь тэр дөрөв хүний дуусангууд нөгөө халгабай өвгөн нөгөө сэддаар чирээд тэдний толгойд өгөр нөгөө өндөр хүн байсан. Даргад гар барьсан, даргангаа гараасан барьсан гэж. Ааха. Тэгсэн чинь өө хар халгабай барьж байвал Бажиусын чи бич барьна гэд ингээд л дайраад орцсон чи. Тэгээд тэрийг сонсон чи. Оо төгс юм уу? За ямар ч гэсэн намайг ихэн халуун дотноор хүлээж авсныг би санаж байна гэд ингэж ярьж байгаа. Тэгээд ийм сайхан яриа болоод байж байтал тэгэхэл чи өрөө хөвөн байж та гэж. Тэгж. Угүй би туваа хүн гэсэн. Юу? Гэт Ялгаа юу байна вэ? Хөрэн хаачууд гэдэг чинь монгол хэлээр ярьдаг, монголоор ярьдаг. Туваачууд гэдэг чинь туваа хэлээр хоорондоо ярьдаг юм хүмүүс байд юм гэсэн чинь. Царайн дүрсгээд явцсан. Тэгээд за би явъя даа гэд басаад ингээд дүүдрүү явж байсан чинь намсраа гэж улс төрийн төвчааны нэг залуу гişвэн байсан. Хөвсгөлийн хүн. Хөөс залуу. Тэр даргач чамаг дуудаад байна шүү дээ. За. Гээд тэг. Тэгээд ингээ эргээ тарсан чинь нөгөө дарга ноошөр өөртөө тэр. За. Гээд ингээ замдрангуу зогсож байна. Нөгөө улс төрийн төвчааны гишүүд нь өөртөө лааш хатгсан лааш гозооч гсэн зогсож байдаг. Би тэрний урд нь харж байсан юм л да. Дарга ер нь юм асуухад бүгдээрээ босож жагаад хариулна. Суу гэж хэлтэн зогсоод байна. Өөр нь барах гарагтаа суусаа гэдэг тэгээд суудаг байсан. За тэр байдлаар л бид нэр гозоогоо зогсож байна да. Тэгээ таныг туваа гэж сонсоод яхан тааг болсон юм. Тэгээ тэгэнгүүт тэгэд нош нош гэж юм гэж. Тэгэд яг ингээ хөрөөд ордод ирсэн чинь сууж байгаа би зогсож байгаа шүү дээ. Монгол улс нэгч туваа байхгүй мэдгүй ч нөхөр. За яг тэгж байгаа өнөөдөр ингээ чичилж. Өө за за. Тэр хэдэн он бэ? Тэр бол 1977 оны 5 сар. Ааха. Тэгэхээр яг Германд одоо ажиллах гэжсэнд яг тэр үед л одоо
байсан байх. Магадгүй тухайн үед Цэтэн бал дарга таныг одоо туваа гэдгийг сонсоод бухимдсан тэр байдал нь нөгөө талаараа бас тухайн үед зөвлөлт холбоод улсын одоо бүрэлдэхүүнд одоо туваачуд байсан, туваа улс гэж байсан учраас тухайн үеийн зөвлөлт холбоод улсын тэр бодлоготой бас зөрчилдөж магадгүй гэж мань одоо өөрөө болгоомжилсан байж магадгүй юм да. Тэр тун магадгүй юм. Би туваа улсад 2002 онд очисон чинь замд надад нэг хөшөө харуулсан. За. Цэдэн бол дарахын хөшөө. Бичиг обелиск гээд. Нэг бичиг. Энд 1917 оны 9 сарын 17-нд Монгол улсын удирдагч Юмжаагийн Цэдэн бал төржээ гэж тэм бичиг байх. Тэр бол одоо Туваагийн нутагт байх. Нөгөө давсдуулаа туугаа тавихдаа өөрийнхөө ав ээжийн өвлжээ хүртэл оруулаад өгч гисэн байх. Тэр нь бас өөрт нь бас дотроо бол одоо хэцүүл эмзэг сэдв байсан л байж таарлаа тий. Тийм байж болох юм. Тэгээд түүх гэдэг чинь тийм тоглоом шоглоомтой юм да. Тэгсэн чинь нөгөө Цэдэн бал маань 1984 оны 6 сард дахиад надтай нэг уулзлаа. За. Тэгсэн чинь тэр чинь олон жилийн дараа шүү дээ. Тэгсэн чинь би Праг, Чехийн нийслэлд Праг хотод хэвлэгдэг Энктавийн социализмын асуудал гэдэг сэтгүүлийн ажилтан Оганасиан гэдэг армян хүн. Наа бас нэг Барон Германы Коммунист намын дарга байсан нэг өвгөн хоёр хүнтэй орлоо. За гэдэл орсон. Тэгсэн чинь нөгөө дарга ерөөсөө бүр салдгүй юм яриад бүр Сталинтай уулзсанаа, Бериатай уулзсанаа, Мао Цзэдунгтай уулзсанаа, Чоу Энлайтай уулзсанаа, Хрущёвтай уулзсанаа. Хрущёв гэж нөгөө Сталиныг шүүмжилсэн зөвлөлтийн дарга байсан юм. Тэгсэн чинь тэр Хрущёв бол Сталиныг хөшөөг та нар ягаад буулгахгүй байна гэсэн. Тэгсэн чинь Сталиныг хөшөөг буулгавал манай ард түмэн ойлгохгүй гэсэн чинь. Хөшөө юу ойлгохгүй гэж. Ард түмэн ямар хаадаа юм гих маягийн юм хэлэх. Бид бол ард түмний хүслээр л төрөө удирдах ёстой гэж Цэдэн бал хэлээд тавьчих. Тэгсэн чинь тэгвэл пүст он торчит гэдэг орос тагж хэлсэн гэж. Пүст он торчит таам гэж. Тэгвэл тэрд нь Сталин гоцоож ил байх, Монголд ганцхан Монголд гоцоож ил байх гэж хэлсэн. Тэгж их хүртэл хэлж өгсөн. Тэгсэн чинь тэрний нарийн учрыг би дараа нь ойлгосон. Цэдэн бал бол Монгол нэг дотоод яамаар яг жинхэн гар хөл болсон. Өглөө ажиллаа эхлэхэд яг дотоод яамны өгсөн мэдээллийн дагуу эхэлдэг ийм хүн байсан. Намайг одоо авч хаях гэж байна гэдгийг аль хэдийн толгойд ойлгоцсон. Одоо би дахиад хүмүүстэй уулзах биш. Энэ гурван сэтгүүлчэд би санаж явж байгаагаа сонсгоч хай дуулгоч хай гэж ингэж бодсон. Бид гурваар ч одоо хань татсан юм байна. За тэр тухайга та бас цааш нь ингээ уламжилж одоо бичсэн үү? Олон нийтэд хүргэсэн үү? Би зохиолд бичсэн. Одоо би сая явж байхдаа баримт ёо роман хэлбэрээр бичсэн гурмсан романууд дээр өөрийнхөө намтраа бичсэн. Одоо ингэж хэвлүүлсэн. Тэрний 2 дугаар дэвтэрт тэр бичигдсэн байгаа. Тэгэхээр та түрүү ярьслахын ихэнх хэллээ. Ер нь би одоо гээд хүнд муу санаж хэрвээ танд одоо муу юм хийсэн байх юм бол та хариуд нь муу юм биш харин сайн юм хийж тэр хүнд тусалж харин одоо сэтгэл санааг нь ургуулдаг гэж та түрүү хэллээ. Энэ нь бол таны тэр одоо эртнээс багаасаа шүтэж ирсэн бөөгийн шашинтай холбоотой гэйлчлээ. Тэгэхээр таныг бас тийм бөө талын хүн гэж би бас сонссон юм байна. Тэр чи ордтой юм да. Би 5 настай байхад Туваагийн удга нь пүрв гэж хүнд шавар орж байла. Бүр 5 настай даа. 5 настай даа. Үу за. Тэгээд 5 настай гэдэг чинь одоо хүүхдэг яг сургадаг цаг нь мэн юм байна л да. За. Тэгээд ана аав бол надад хоньны далаар ганс зорж өгч байгаа юм. За. Хоньны дал чинь хөөхөн ганс болд юм. Далын ганстай байдаг. За. Тэгээд 5 настай хүүхд чинь бөө болохын тулд эхлээд тамхи татчих сурах хэрэгтэй.
Тамхи гэдэг чинь одоо энэ табак биш л дээ. Ургамлууд нэг үгээр бодвол одоо юу вэ одоо манай бөхчүүдээс илрээд байдаг юм допинг. Допинг байсан байлгүй. Заримдаа тэр томчуудын томчуулд бөөлж яхад би тэр бэргэний миний авга ахын авга юм. Бөө бэргэний ганцхан шав учраас их дураараа. Тэр юм гараас нь булааж авч зорсор хооронд нь ингэж шавд гээд тэр догтөг юм алчуур салбагсан алчуураар ингэж зорсор хооронд нь дуулахад нь цуг дуулж тува гөө гэдэг чинь ер нь дуу юм шүү дээ. Ярисэл ай оруулсан. Яаж эхэлдэг вэ? Айтмен жаячым бер көрнөн датайым бегере тоннан датайым эр көрнөн жаячым гэд ингээд нөгөө онгодуудаа дуудаж эхэлдэг. Тийм юм суула. Тэгэхээр бөө болгон өөр ин гисэн одоо ич чид чадaltaй байдаг штэ. Таны хувьд юу нэрэ өөр онцлогтой байсан юм яасан? Миний хувьд бол би одоо зохиол бичвэн гэдэг чинь миний бөөлж байгаа юм да. Миний зохиолыг чинь бүгд бөөгийн философийн үндсэн дээр авч үзвэл хүн ойлгож магадгүй. Бөө гэдгийг чинь би бол ангаагч, эдгээгч гэдсэн утгаар нь хэрэгж байгаа юм. Одоо бороо оруулах чадaltaй. Тэр чинь задч гэдэг юм. Би хамгийн сүүлийн задчийг бага 4 орчим настай байхдаа харсан юм. За. Тоод задч өгөн байсан. Ган болсон чи дэрч манай гэрийн гадаа юу тавьж өгөөд явсан. Гал төлж элд нөгөө хийдэг юм аа хийж өгөөд явсан. Тэгээд үнэхээр маргааш нас нь бороо орж ирсэн. Тэгэхээр тэр задч гэж. Тэр чинь хүний хүсэл мөрөөдөл гэдэг чинь бодит физик чанартаа гэдэгт би гэсэн. Өө бүрөө. Хүний хүсэл мөрөөдөл. Аа, хүсэл мөрөөдөл чинь хоосон чанар хэл гэж ойлгоод яваад байдаг шүү дээ. Хүсэл мөрөөдөл чинь физик чанартаа гэдэг утгын юу вэ? Яагаад одоо он солигдоход нэг олон тэр бүм захаа агаараар нисч байна нэг нэгэндээ сайн нэг хүсч. Тий. Энд чи ингээд ингтайван болоосаа гэхэд дайн дуусаасаа гэхэд яагаад хүмүүс ингэж их хүсч байна? Аа хүнийг яагаад урт нас удаан жаргаараа хөөмөн гэж өрөөд юм бэ? Энэ физик чанартай учраас энэ бөө мөргөл гэдэг залбирал гэдгийг юм чинь хоосон юм биш. Хоосон чанар гэдэг чинь угтаа цаана юмтаа тэр хоосон чанарл гэж нэрлсэн болохоос биш. Үнэн чанар юмны үнэн чанар гэж би ойлгодог. Тэгэхээр хүн дотроо бас сайн сайхан юм хүсэж мөрөөдөө сайн сайхан юм үг хэллэг хэлээх юм бол тэр нь бодиттой биелэл болдгоо гэж та хэлж байгаа. Тэр Монголын мундаг үг ба шүү дээ. Сайхан төрөх заяаных сайн явах санааных. Би сайн амьдрийл гэж хүн бодож чадвал чи ч сайн амьдрын, тэр ч сайн амьдрын, энэ ч сайн амьдрын, би ч сайн амьдрын, бид бүгдээрээ сайн амьдрын. Би яг хөдмөрийн баатар тэмдэгэ отон тэмдэгэ авчхад хамгийн эхлээд сэтгэлээ өгөхөд монголчууд минь бүгдээрээ хөдөлцөхөй хөдөлмөрлөй хүчээ нэгэн зүгт чиглүүлж байж амьдрал маань сайжирн сайхнараа байна гэж. Би одоо сая явахдаа 66 хоног Европоор яваад ирлээ. Өө за. Тэгэхэд ер нь Европын амьдрал барцгар байна аа барцгар байна. Тэнгэр хангай нь барцгар байна, амьдрал нь барцгар байна. Хамгийн гол нь хүмүүсийн санаа нь их барцгар байна. Юунаас харагдж байна гэвэл гудамжинд явж байгаа машинуудын ихэнх нь хар машин. За. Хүмүүсийн одоо залуучуудын өмсөж байгаа хувцсны ихэнх нь хар хувцс. За. Тэгэл ерөнхийдөө ярьж байгаа хүмүүсийн яриа нь бол ерөөсөө л нэг тийм хар бараан юм ярьдаг. Одоо хэрэг алгаа гэсэн нэг л их гэмшлийн одоо манай зарим нэг сошиалд бичдэг хүмүүсийн шиг тиймэрхүү биднэрийн амьдралын там боллоо энэ төр гэдэг тийм. Тэгэхэд энд хүрээд ирэхэд
Монголд ороод ирсэн чинь шөөх юу вэ? Тэнгэрэн цэлийгээд агаар нүртэй нэг анклаад ингээд нэг цаахан үсэн. Жаргалын орно. Утаатач байг, шуургатач байг, төгчлөгтэйч байг, хоцрогдсон ч байг. Миний Монгол бол жаргалын өлгий юм а гэдэг энэ үзлэр би ерн хашгармаар байсан. Тэр хөшгийн хөндөд буучхад гараад ёстой хашгармаар санагдсан. Монгол бол дайч сайхан. Бид нар бол диважинд амьдарч байгаа шүү хөөхдөө. Энийг л бодъё. Бид Монгол диважинга там болгож хэрэгж болохгүй. Хоорондоо шөргөөцөлдөж байхын оронд урагшаа явъя гэсэн болгоныг дэмжээд өгье. Тэгвэл бидэнд Хичанжин Сүхбаатарын хэлснээр хөрөхгүй гэсэн юм газар байхгүй, чадахгүй гэсэн юм байхгүй. Болохгүй бүхнийг бид нэр чадна, болгоно. Энэ бол миний одоо 80 насны босгон дээрээс олон төмдөө зарлах юм байна. Бид чадна, болно, бүтэн. За тэр өрөөл батарш холтгой. Ингээ бидний ярилцах цаг ингээд дуусч байна. Ингээ бидний урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Цаашдаа та бас өөрийнхөө зохиол бүтээлийг цаашдаа үргэлжлүүлж Монгол төмөндөө өөрийнхөө энэ оюун санааны одоо соёлын үрийг одоо улам одоо үргэлжүүлж тарьж яваарай. Ингээд урт насалж удаан жарахыг хүсье. Ингээд баярлалаа танд. Баярлалаа хөтмөн, баярлалаа артмэн минь. Хүн бүхэнд баярлж байна бэ. Хөх тэнгэртэй баярлж байна, хөрс дэлхийдээ баярлж байна, Монголдөө баярлж байна. Монгол төрсөн минь яасан их аз вэ? За баярлаа. За манай энэ удаагийн Ам Нэвэл зочны ярилцлагаар Монгол улсын хөдөлмөрийн баатар, соёлын гарын сэтгэлтэн зохиолч, нийтлэлч Чинагийн Гасан оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа.